Ингээд энэ удаагийн тагаад ажлын нэвтрүүлэгт маань Хинтэй аймгийн засаг даргын тавгын газрын төрийн захиргааны удирдлагын хилцэн хамт олон оролцох болно. Ингээд бүгд тэ хамтдаа тус хамт байгаа. Нэвтрүүлэг маань та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Бид яг одоо төрийн захиргаа удирдлагын хилцээний дараа хамт олон оронд орж ирээд байна. Танд өдрийн мэндийг хүргэе. За, та бүхэн бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр төрийн захиргаа удирдлагын хилцээний юм одоо дараа их алтан одоо өвөрхт хизээ томддаг ажлаа. За, өөрийгөө юм дээр танилцуулж. За, намайг гадлах гэдэг. За, 2010 онд Монгол Улсын их сургуулийн хойлцоо сургуулийн эрх зүйч мэргэжлэр төгссөн. За, 2011 оноос бол аймгийн сатрын хамгийн гацтай ажиллаж байна. За, 11 оноос 16 оны 10 сар хүртэл хууль эрх зүйн хөлцөд ажиллаж байгаа. За, 16 оны 10 сараас бол төрийн захиргааны удирдлага хэлцээ. Даргын албан тушаалд томилогдоод ажиллаж байна да. Тэгээ манай үзэгчдэд аймгийн засаг даргын тавгын газар гэдэг энэ айлын за тэргийн толгой гэж хэлж болно тийм ээ. Энэ хэлцээ бас ажил өөрөг чиг өөрөг албаны хамта ажилчдын хамт олон танилцуулга. За, 2016 оны Засгийн газрын 09-р тогтоолоор аймгийн засаг даргын тавгын газрын бүтцийг бол өөрчилсөн байна. За, үүнд бол 7 хэлтэс нэг тасагтайгаар бол зохион байгуулалт хийгдсэн. За, үүний нэг хэлтэс бол төрийн захиргааны удирдлагын хэлтэс байгаа. За, тус хэлтсийн үндсэн чиг үүргийн хувьд товч танилцуулах юм бол за, Сумдын засаг даргын тавгын газар, за, аймгийн засаг дарганд ирээдүйд хэрэгжүүлэгч агентлагуудыг удирдлага зохион байгуулалтаар хангах. За, хяналт шалгалт хийх, за, мөн одоо ажлыг дүгнэх, за, мөн аймгийн гадаад харилцааны асуудлыг хариуцж гээ. За, мөн төрийн албаны зөвлөлийн асуудлуудыг бас хариуцж гээ. За, мөн хөл мэдээлэл, за, мэдээлэл ил тод байдлыг хангахтай холбоотой үйл ажиллагаанууд, за, мөн аймгийн хэмжээний өргөдөл гомдлын одоо шалтгаан нөхцөлийг тогтоох өргөдөл гомдлыг багдуулах ажлыг хариуцж гээ. За, мөн тав хүн мэдчихэд юм хоёр дахь захиргаа гэж ярьдаг эвт төв дээрх төрийн үйлчлэгээний нэгдсэн төв бас манад харьяалагч явж байна. За, мөн миний би бас за авилгын эсрэгүүл тогтоомжийн хэрэгжлийг хангах авилгатай тэмцэх газрын эрхүүхий албан тушаалтны бас аймгийн хэмжээнд хэрэгжүүлэн ажиллаж байгаа. За, мөн манай хэлтсийн харьяанд за аймгийн сэт дарганд ирэх хэрэгжүүлэгч 22 агентаас 3 агентлаг бас харьяалагдж ажилладаг. За, аймгийн мэрэгжлийн хэлтийн газар, за, аймгийн статистикийн хэлтэс, аймгийн стандарт хэмжилтэн хэлтэс гэсэн ийм 3 агентлагууд ажиллаж байгаа. За, тэгэхээр би бас ингэж бодож байна. Ерөнхийдөө хилцүүдийнхаа мэрэгчлэтнүүдийг бас танилцуулъя. За, мөн харьяа газрууд дээр бас очиж ажил байдлыг танилцуулъя гэсэн юм бодолтой байна. Тэгэхээр бүгдээр манай хилцүүдийн мэрэгчлүүд өөрөөр хош танилцах хэрэгтэй та. Өмнө нөөцийн удирдлага агентлаг хариуцсан мэрэгчлэтэн болмоо гэдээ манай ажилтан байгаа. За, манай ажилтан бол төрийн албаны зөвлөлийн Хинтэй аймагт салбар зөвлөлийн бас нарийн бичгийн дарааг бас эрхэлдэг байгаа. За, төрийн албаа агчтай холбоотой өргөдөл гомдол, за, тэдгээрээ эрхшигтэй холбоотой зөвлөлүүдийг шийдвэрлэх, за, мөн төрийн албаны мэрэгжлийн шалгалтыг зохион байгуулах, за, мөн засаг дарганд ирэх хэрэгжүүлэгч агентлагуудыг удирдлах зохион байгуулалтаар хангах үр дүнд үүнийг гэх мэт үндсэн чиг үүрэгтэй. За, одоо бол яг за 4 сарын 1-2-нд за аймгийн нутаг дэвсгэрийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллагуудын дарга эрхлэгч буюу за 190 орчим төсвийн шууд зарчигчрыг хамруулсан 2 дугаар зөвлөгөөний зохион байгуулалт бэлтгэл ажилтай бид нар ажиллаж байгаа. За, энэхүү зөвлөгөө нь маань бол 2017 онд Монгол Улсын ерхий сайдын за сахилгах хариуцлага дэг журмыг чангахдах тухай нойлын албаны албан гарсан. За, мөн авилгатай тэмцэх хүнсний хөтөлбөрөөс өнгөрсөн жил батлагдчих та холбоотойлаад сахилгах хариуцлагыг сайжруулахын сэдвүүд ийм зөвлөгөө маш зохион байгуулалтаар ажиллаж байгаа. За, энэхүү зөвлөгөөний маань ач холбогдлох юм бол за ерөөдөө төрийн албан агчдын сахилгах хариуцлагатай холбоотой бид нар баталгааны төслийг хэлэлцүүлж за эндгээр одоо баталгааны одоо маягт тусгацсан зорилтуудыг хэрхэн хэрэгжүүлэх тухай төлөвлөгөөний төслийг бас хэлэлцүүлж баталж хэрэгжлэх ангиж ажиллах ийм зорилготой ажиллаж байгаа. За, мөн за аймгийн сатарга ажиллаа авсны дараа бол за мөн сатарын дэргэдэх агентлагуудыг бас уялдаа холбоог сайжруулах сахилгах хариуцлага чангахтай холбоотой бас нэлээд хэдэн журмыг бол баталсан байна. За, үүний нэг журам бол удирдах ажлын шуурхай зөвлөгөөний журам. За, мөн удирдах ажлын албан тамилтаар ажиллах журам гэх мэт журмууд гарсан. За, шуурхай зөвлөгөөний журмаа нь бол за ерөөдөө сард 2 удаа уралдаж байгаа. За, ерөөдөө ямар ажил төлөвлөсөн, ямар уялдаа холбоотой ажиллах, ямар үүрэг даалгавар өгөх үү гэх мэт зүйлүүд бас манай болгоом хэрэгжилтээр бас хариуцдаг. Ингэ явж байгаа. За,
За манай хэд мэдээл олон нийтэд харилцах асуудал хариуцсан мэрэгчлүүд бол энэхүү өрөө суудаг. За хуучин бол за ерөөхдөө бол за нэг орон таатай байж байгаа сүүлд хоёр болсон. Тэгээ ерөөхдөө бол өргөжөөд байгаа өнгөрсөн жилээс бол. За өнгөрсөн жил бол бид нэр за аймгийн сдаргын үйл ажиллагааны хөтөлбөр 2017 сэтгүүл гарсан байна. За мөн хитэ аймгаан бас тав хүн мэдчихэ тийм ээ ногоо хөгжил суурилсан тогтвортой хөгжлийн хитэн зорилт 2026-г баталсан анхны аймаг болсон. За энэхүү тогтмолоо бас бид нар Англи Монгол дээр бас хэвлүүлсэн байгаа. Англи Монгол дээр хэвлүүлсэн. За мөн аймгийн сдаргын үйл ажиллагааны хөтөлбөрөө бас ногоо хөгжил суурилсан тогтвортой хөгжлийн бодлогын байр төчөлд дээр үнэлээд баталсан байгаа. За энэхүү мөрийн хөтөлбөрт маань үйл ажиллагааны хөтөлбөрт бас 12 дэд хөтөлбөр байгаа. За энийгээ бас бид нар бас тогтмол болгож бас албан хэрэгцээнд зориулж бас хэвлсэн байгаа. За одоо бол манай энэ оюурд мэрэгчлэн бол за 4 сарын 1-2-нд болох удирдах ажлын зөвлөгөөн дээр бас бид нэр тусгаа дугаараа сонирн бэлтгэж байгаа. Тэрнтэй холбоотой ажлуудыг хийж байх шиг байна. За манай Мөнхөтөр бол та бүхэн бас таних байх тийм ээ. За манай хэвлэлийн ажлууд бол өөрсдийн нөөц болцоо тулгуурлан бас нэвтрүүлэг, шторк бүхэл зүйлийг бас хийж энэ. За Мөнхөтөр банаас өөрөө тэрийг танилцуулах байх. За манайх бол ер нь өөрсдийн нөөц болцоо ажиллаад байгаа. Зарим хадгалт нэвтрүүлэг хамаагүй хийж байгаа. Аа өнгөрсөн жил тэгэхээр бид нэр засаг даргын үйл ажиллагаатай холбоотой 4 том нэвтрүүлэг, төрийн үйл ажиллагаа сурчилсан шторкуудыг бас зөвшөөрлөө нэвтрүүлсэн байна. За. За энэхүү өрөөнд байна бас бид нэр за холбогдох үйл ажиллагаа болсны дараа мэдээлэл энэ өрөөнд бас хийдэг байгаа. Төрийн мэдээлэл гэсэн юм болонтой. Холбогдох тоног төхөөрөмж бас байгаа. За энд манай нутгийн захиргааны байгууллагын бодлого, за тогтоо шийдвэр хариуцсан мэрэгчлэн, за мөн гадаа дотоод харилцаа, шагналын урамшуул хариуцсан мэрэгчлэнүүд бас үйл ажиллагаа явуучаа. За манай гамал тахлах мэрэгчлэн хувьд бол за сумдын удирдлага зохион байгуулалтаар хангах, за аймгийн удирдлагуудаас гарсан тогтоо шийдвэрийг хэрэгжлтийг хангах сумдын ажилд өгөх гэсэн үндсэн чиглэлтэй ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар бол за 2018 оныг бол аймгийн старга бол гэр бүлийн хөгжлийг дэмжих жил болгон зарласан тий. За манай аймгийн иргэд бол сайн мэдж байгаа. За үүнтэй холбоотойгоор 5-9 дугаар сард за орон нутгад ажиллаж төрийн үйлчлэгийг хүрэх зорилт тавь ажиллаж байгаа. Яг энэтэй холбоотой бүх төрлийн маршрут, аялын хэсгийн бүрэлдэхүүн юмнуудыг бол хийгээд ерөөхдөө эцэлцсэн. Одоо сумдад хөрвүүлэхэд бэлэн болоод байна. За өмнө бол ингэж явж байгаагүй. Өдөртгөөд бол зөвхөн уулзалт хийж явж байсан. Энэ нь одоо бол онцлогтой. Төрийн үйлчлэгийг иргэдэд газар дээр нь хүргэнэ гэж байна. За нийтдээ бол 11-12 байгууллагын 30 гаруй төрлийн үйлчлэгийг иргэдэд газар дээр нь хөргүүлнэ. Үйлчлэнэ. Нийгмийн даатгал, халамж, газрын харилцаа, улсын бүртгэл, архив, за шүүхээс бол эрх зүй ачаалал төрхийн үйл явдлыг газар дээр нь тогтоох, за мөн ахуй үйлчлэгээ уу өсчин тийм ээ, за соёлын үйлчлэгээ хаан эдийн чуулгын урлагийн бүрэлдэхүүн, за мөн аймгийн удирдлагууд өөрсдөө явна, гурван баг болж аймаг орнот үйл ажиллагаа иргэдэд танилцуулна, өргөдлөгомтыг хүлээж авна гэсэн ийм ажлыг төлөвлөө ажиллаж байна. За манай гадаад дотоод харилцаа, шагналын урамшуул хариуцсан мэрэгчлэл уран дэлгөө ажиллаж байна. За аймгийн старга бол ажил авсны дараа бол гадаад харилцаанд нэлээд ач холбогдол өгсөн. Яг тэгэхээр за өмнөх жилүүдэд бол төсөв нэлээд өндөр ирдэг гэсэн. Орон нутгийн хөгжлийн сангийнхан 7-9 төрмөн ч юм уу жилд. За гэтэл бол 16-17 онуудад бол маш бага ирсэн шүү дээ хөрлөх 17 онд дотор. Тийм учраас гадаад харилцаа нэлээд өргөжүүлж бас гадны хөрөнгө оруулалт татах зорилготой. За өнгөрсөн 12-16 оны хувьд гэх юм бол нэг 20 орчим гэрээ хэлц санамж байгуулагдсан байдаг. 17 оны хувьд бол нэг 11 орчим санамж гэрээ хэлц байгуулагдсан. Хагас тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалт шууд татсан. За бус төрлийн хөрөнгө оруулалтыг бол мэдээж татсан байгаа тийм ээ. Дан болон шууд бас харгаар. За яг аймгийн хэмжээнд бол өнгөрсөн жил за Франц, Канад, за Японы элчин сайдууд бол өөрийн биеэр альчсан. Бас онцлогтой. За мөн за үр байгалийн хязгаарын буюу Орос холбооны улсын мужаас бол за хурлын дарга ирсэн. За мөн холбогдох сайдууд 6 сайд ирсэн. За мөн Хянган аймаг өвөр Монголын за Хөлнөө, Шилэн гол Гихмэт хоймгуудтай холбоотой бас холбогдох албан шалтууд ирж байгаа ажилласан байна. За яг одоо бол аймгийн удирдлагууд юм бас за Японы Гума хот. За Нанжин бүгд нэр дэхт дард болсон. За мөн одоо Орос холбооны улсаас бас 4 сарын ихээр бас соёлын сайд, боловсролын сайд нар бас албан ажил хийх гэж байна. За мөн Шилэн гол хоттой холбоотой зүйлүүд дээр манай уран талаас ажиллаад Японы нэг нь юу лээ? Киото мужид бас бид нар холбоо тогтоох гэдэг бас санал солилцоод ажиллаж байгаа. Тий.
гадаад харилцаа бол маш өргөжж байгаа гэж ойлгож байна. За мөн манай урлаг авнаас төрийн дэд отон медалийг уламжлах аймгийн стандартын нэрэмж чаан тий алдартан хүнд тэмдэг олох зэрэг ажлыг хариуцж ажилладаг байна. Аймгийн стандартын төсөл хотгон байгаад залгуулсан байх хариуцдаг байна. За өөрөхдөө аймгийн даргаыг уулзалтуудыг товлох за хилцүүдээс өгч байгаа мэдээлэл за мөн сарынх 7 хоногийн ажлын төлөвлөлтүүдийг дараа танилцуулах. За мөн аймгийн дарга маань бас эрэхтэй маш ойрхон ажилладаг. Тийм ээ. За 5 дахь өдөр буюу баасан гараг бүрийн 15-аас 17 цагийн хооронд бол иргэдийн хүлээ авч уулзах тэр ажлыг бас тохиом байгуулдаг. За доор хажууд нь 15-аас 20 гэдэг нь уулзсан шүү. За 17 цаг гэж хязгаарлахгүй ер нь л 18-19 цаг хүртэл иргэдийн хүлээж авч уулздаг даа дарга маань. Иргэд маань бас өмнөх өдрүүд нэрээ цаг авах. Яг хөө өмнөх өдөр байж болно. За тухайн өдөртөөч байж болно. За тухайн өдөр хичнээн иргэн бай тэр бүгдийг хүлээж авч уулзах. Манайлц бас мэдээлэл хэл тод байдлыг бас хангадаг байгаа. За үүнтэй холбоотойгоор аймгийн дарга ажлаа авсны дараа бол наривчлсан үүрэг даалгавар өгч бид нэр бас хийж байгаа үйл ажиллагаа, байгууллагуудын ил тод байдал, шилэн данс бүх зүйл дээр бас анхаарал хандуулж за вэбсайтыг бол шинжилсэн байгаа. За төрийн байгууллагын бүх үйл ажиллагаа бол ил тод байх хэвээр. За үүнтэй холбоотойгоор бол өмнө байсан вэбсайтыг шинжилж нэлээд босронго болгосон. За энэхүү сайтыг бол орон нутгийн хөрөнгө оруулалтаар бас 2017 онд хийж гүйцэтгэсэн байгаа. За вэбсайтыг бол манай мэдээлэл технологи хариуцсан мэрэгчлэлтэн Инкват мэрэгчлэлтэн манаас хариуцсан ажилладаг. За Инкват мэрэгчлэлтэн манаас дэлгэрэнгүй танилцуулах хаа. За бүгдээ сайн байцгаана уу. За Хинтэй аймгийн маань үндсэн одоо вэбсайт маань шинжлэгдээд анхны одоо эхний одоо нүүр хуц маань бол одоо ийм болж дизайн загварын үед өөрчлөгдсөн байгаа. За анх эхлээд тоорход бол ерөнхийдөө энэ 5 үйл ажиллагааг ингээ харуулсан орох боломжтойгоор ингээд төвчлөрүүдийг тавьсан байгаа. За эхлээд бол цахим муудас руугаа шууд орох. Эсвэл дараа нь бол төрийн үйлчлэгэ, дараа нь бол санал хөсөлт, өргөдөл гомдол, шилэн данс гэд иргэдтэй ингээд мэдээллийг дүргэн шуурхаа хүргэх анх шатны мэдээллүүд ингээд орсон байгаа. За тэгээд цахим муудас руугаа эхлээд хэдүүл орж үзье. За цахим муудас руу ороход бол одоо үндсэн цахим муудас маань юм байгаа. За цахим муудас маань ердөө ерөнхийдөө бол нэг 8 дэс бүрдэж байгаа. За ингээд нүүр хуц харагдах байдал нь бол ингээд харагдаж байна. За онцлох мэдээнүүд, цаг үеийн мэдээллүүд маань эндээ гараад ирнэ. Аа бүтээн байгуулалттай холбоотой, тендертэй холбоотой урилга зарууд нь энэ хэсэгтээ гарч ирэх. Гэх мэтлэн ангилагдаад эмх цэгцтэй болж өөрчлөгдсөн байгаа. За мөн видео мэдээллүүдийг бас тухайн хуудсан дээрээ байршуулдаг болж сайжирсан байгаа. Фото мэдээ гэх мэтлэн. За тэгээд мэдээллүүдээ бол ингээд хинтид үйлдвэрлэл байлжуулчихсан сумдын мэдээ гэдэг юм шиг хооронд ангилсан. За дараагийн нэг шинэлэг хийсэн юмнууд маань болохоор одоо энэ санал хүсэлтийг иргэдээсээ шууд онлайн хэлбэрээр графикаар ингээд харуулаад авдаг болсон байна. За тэгээд ингээд төрийн байгууллагуудын маань одоо үндсэн сайтууд руу ордог ингээд холболтууд байж байна. За энэ дээр одоо нэмээд одоо бас хэлэх нэг юм нь болохоор тухайн сайтны хандлтын мэдээллийг ингээд энэ дэр нийлдэлээр харуулж өгдөг гэсэн байна. Одоо Hinti.cg-ийн сайтыг ерөнхийдөө интернетийн оршинд хэдэн хүн сонирхж байгаа юм бэ гэдгийг эндээс бол ингээд жилийн хугацаан, сарын хугацаанд ингээд хараа авчна. Өнөөдрийн байдлаар 460 гэсэн тоо байна. Энэ 7 өнөخت бол нэг 100,000 гарын хэрэглэгч мэдээлэл хүлээж авсан байна. Энэ сард 47,000 иргэд мэдээлэл хүлээж авсан байна. Аймгийн үйл ажиллагааны хөтөлбөр туссны дагуу бол иргэдээс ирж байгаа өргөдөл гомдлыг төрийн шуурхаа шийдвэрлэх иргэдийг чиргэдүүлэхгүй байх тийм зорилт бол арга хэмжээ орсон байна. За үүний хэмжээд бид 2017 онд бол өргөдөл гомдлын хяналтын нэгдсэн системийг бол бий болгож за орон нутгийн хөрөнгө оруулалтаар бол шийдвэрлэж чадсан байгаа. За ерөнхийдөө 2017 оны 9-р сараас 12-р сарын хооронд бол туршилтын хэмжээнд үйл ажиллагааг явуулж аваад за 18 оны 1 сарын 1-ээс эхлэн үдсэн байдлаар нь ашиглаж байна. За ерөнхийдөө бол аймгийн хэмжээний 190 орчим төрийн байгууллага байгаа. Эдгээрт ирсэн хичнээн шинэ ирсэн өргөдөл байгаа. Судлагдж байгаа хэд байгаа, шийдвэрлсэн өргөдөл хэд байгаа. Хуцаа хатсан хэд байгаа гэх бүх тоонд үзүүлэлт графикаар гарч ирж байгаа. За өнөөдрийн байдлаар 3 сарын 1-ээс 3 сарын 21-ний байдлаар шинээр ирсэн өргөдөл бол за 22 өргөдөл байна. За энэ бол ингээд өргөдлийн төрөл,
За 9 огноо байгуулга газар хэлтсэн үргэлтлийн утга хинээс ирсэн хэн шийдвэрлэсэн хариу өгсөн бүх зүйлүүд энэхүү програмд орол харагдаж байгаа. Энэхүү програм дээр. За үрэлт хомдолтоор бол нийтэд анхаарч байгаа. За үрэлт хомдол за удирдал бүр цагдаагийн зөвлөлийн хурлаар аймгийн хэмжээний үрэлт хомдлыг хэлэлцүүлж ямар үрэлт дийлэг тохиолдолд гарч ийн. За хоёр ба түүнээс дээш гарсан үрэлт хомдлын шалтгаан нөхцөлийг тогтоох, түүнийг арилгах, за мөн байгууллагууд болон сумны тамгын газрын үрэлт хомдол хариуцсан мэргэжлүүдийг чадварчлах сургалтыг өнгөрсөн жил 2 удаа хийсэн. За манай үрэлт хомдол хариуцсан мэргэжлэлд байнгын уялдаа холбоотой хяналт тавьж бол ажиллаж байгаа. За хугацаа хатруулсан албан хаагчдад бол холбогдох. Одоо иргэдээс төрийн байгууллага албан тушаалд хандаж гарсан үрэлт хомдлын тухай хуулийн дагуу бол хариуцлах тооцож бол ажиллаж байгаа. За үрэлт хомдлын шийдвэрлэлт бол өмнөх онуудыг бодвол маш өсөлттэй байгаа. За өнгөрсөн жилийн байдлаар бол 96% таа үрэлт хомдлын шийдвэрлэлт. За 4% нь бол за үрэлт хомдол хугацаа болоо гэсэн ийм үзүүлэлтээр бол гарч цэсэн газар хэрэглэх газар бол тайлан мэдээлэл өгсөн. Замистарын үйл ажиллагааны хөтөлбөр тусгасны дагуу за 12 дэх төлбөрийн хэрэгжилтийг бол хангаж ажиллаж байгаа. За үүний нэг нь бол бүх нийтийн эрхцөө мөсрөлтийн төлбөр бөгөөд за энэ хөтөлбөрөөр дамжуулан за иргэдийн болон төрийн албан хаагчдын эрхцөө мэдлэгээ иргэдэд эрхцөө мэдлэгийг олгох за төрийн албан хаагчдыг мэрэгжил ур чадварыг дээшлүүлэх зорилт тавь ажиллаж байгаа. 2017 онд анх удаа за төрийн албан хаагчдыг чадварчлах аймгийн хэмжээний сургалтын нэгдсэн төлөвлөгөө бол батлсан байна. За энэ хөтөлбөрөөр бол 90 орчим сургалтын өнгөрсөн 17 онд бол төрийн албаны зөвлөлийн хинтэй аймагт салбар зөвлөл холбогдох мэрэгжлийн байгууллагуудтай хамтарч бол цохон байгуулсан. За нийтдээ за давхарцсан тоогоор 10888 төрийн албан хаагчийг хамруулж чадсан нэлээд амжилттай болсон байгаа. За энэ жилийн хувьд бол 18 онд бас мөн адил энэхүү төлөвөө уламжлал болох нь баталж. За мөн адил одоо удирдлагын актаа, төрийн албаны зөвлөл авлигатай тэмцэх газар, за мөн холбогдох мэрэгжлийн одоо мэрэгссэн багштай төрийн бус байгууллагатай хамтарч бол энэхүү сургалтуудыг онлайнаар болон танхимын хэлбэрээр бол 18 онд бол зохион байгууллаа. За мөн та бүхэн бас сайн харсан бах. За өнгөрсөн жилээс эхлээд онлайн хурлыг бол бид нэр цахим хурлыг зохион байгуулж эхэлсэн байгаа. За цахим хурл зохион байгуулсан ямар ач холбогдолтой юм хэр нэгдүгээрт сум орон нутгийн хамт цаг алдалгүй төрхөн шуурхай холбогдох, төрхөн шуурхай үүрэг даалгавар өгөх, гүйцэтгэлийг үзэх, за мөн сургалт зохион байгуулах, за мөн хөдөө орон нутгаас таслагдсан газар байгаа албан хаагчдыг аймагт авчрах та зардлыг хэмнэх буюу өнгөрсөн жил 10 орчим сургалт зөвлөгөөний цахим хэлбэрээр явуулахад шуудгийн зарлаар буюу хамгийн бага зарлаар тооцож үзэхэд 6 сая 500 мянган орчим төгрөгийг бол бид бол хэмж чадсан байлаа. За энэ жилийн хувьд бол бид нэр цахим урал явуулж байгаа програма шинчиллээ. За мөн тоног төхөөрөмжөөлөө шинчиллээ. За мөн энэ цахим урлаараа дамжуулан бас төрийн албан хаагчдыг чадварлах зүйлээр олон ажлыг төлөвлөн ажиллаж байна. За төрийн өсөлтийн нэгдсэн төв маань 2016 онд байгуулагдсан байна. За аймаг стандартын томын газрын төрийн захиргааны удирдлагын хэлтсийн харьяанд үйл ажиллагаа явуулдаг байгаа. За энэхүү төвдөр маань нийтдээ 14 байгууллагын 17 албан хаагч. За нийтдээ төрийн 181 төрлийн үйлчлэгээ бол иргэдэд үзүүлж ажиллаж байгаа. За ерөөхдөө үйл ажиллагааны төрлийг 3 ангилж байгаа. За шууд төрөх үйлчлэгээ, за богино хугацаанд үргэх үйлчлэгээ, за урт хугацаанд төрөх үйлчлэгээ. За ерөөхдөө 70 орчим хувийн үйлчлэгийг бол богино хугацаанд бол хөрөн ажиллаж байна. За энэхүү үйлчлэгийн төвийг бол манай зоригт тасгал ингээд менежераас хариуцсан ажиллаж байгаа. За аймгийн старг маань ажиллаа авснаас хойш төрийн үйлчлэгийн нэгдсэн төвд бас нэлээдгүй ач холбогдол өгч. За өмнө үйлчлэгийг үзүүлж ирсэн байгууллагын тоо бол үйлчлэгийн нэр төрлийг нэмэгдүүлсэн байгаа. За 2016 онд бол төрийн үйлчлэгийн нэгдсэн төвд за нийтдээ нэг 46,000 иргэн үйлчлэгийг авсан байдаг. За 2017 онд үйлчлэгийн нэр төрөл тоо хэмжээг нэмэгдүүлснээр бол за 78,000 орчим иргэн төрийн үйлчлэгийг бол шуурхаа авч байна. А төрийн үйлчлэгийн нэгдсэн төвд бол өргөдлөгөмдлөг 7531 утсаар авдаг байгаа. За мөн бичлэн амар вебсайтаар 7500 хинтээ цэгмэн гэсэн сувгуудаар авдаг байгаа. За мөн иргэд маань бас бичлэн ирдэг. За үйлчлэгээний талаар бол 7531.11 тусгай дугаарыг хуцаар одоо хариу өгөх удаан байна гэсэн гомдол бол үйл ажиллагаа явснаас хойш ирээгүй. За тухайн байгууллагыг хариулан шийдвэрлэх байгууллагууд маань бол даргын цохолтоор явдаг учраас 3-7 хоногийн дотор бол хариугаа хилдэг. За мөн удаан хүсэлтэд шийдвэрлэлтийг хариулахыг одоо сарын дотор өхнээ гэдгийг эргэх холбоотойгоор
ингэж үйл ажиллагаа явуулдаг байгаа. Энд маань бас бусад яг хэрэгжүүлэгч агентлагууд маань бол маш шуурхай хариу өгч хэвсэн байдаг. Ийм үйл. За мөн төрүүлчлэгийн нэгдсэн төвд маань одоо иргэдийн одоо эрэлт хэрэгцээтэй нийл үйлчлэгийг одоо нийлүүлэхийг зорилт болгон тавьж ажилладаг. За үүн дээрээ үндэслээд одоо төц машин иргэд ихээхэн үйлчлүүлдэг байгаа. За 7 өнөخت 120-аас 130 хүмүүс лавлага мэдээлэл одоо өөрт хэрэгцээтэй бичиг оролтыг авсан байх юм аа. За нэг цэвэр үйлчлэгээр за халамж ер нь хөдөлмөрийн бусад бүх төрлийн үйлчлэгээ явуулж байгаа. А цалинтай ажил холбогдсон та холбогдоод өдөрч ер нь 70-80 тогтмол ерөнхийдөө ажил багтаа үед. А та ажил ихтэй үед бол тэгээд тэрнээс их хүн үйлчлүүлдэг. Өдөр тутам одоо үйлчлүүлж байгаа ер нь тогтмол бол 50-60 иргэн бол тогтмол одоо зөвлөгөө мэдээлтийг нийлээд 50-60 иргэн бол тогтмол үйлчлүүлдэг. За иргэдэн бол ихэнхдээ бол одоо иргэний үнэлхийний талаар одоо бүртгэлээ тэ иргэний өмнө хайж өргөдлөсөн ч юм уу тэлээ бүртгэлийг хийлгэдэг. За дийлэн тохиолдолд заримдаа шижит хөдөлгөөн бас баг хоорондын шижит хөдөлгөөн бас заримдаа хийх тохиолдол орж ирдэг. За манай статистик хэлтсийн дарга үзээ сөрөн дарга байна. За ихэд бас ажил үйлсээр бас нэлээд амжилттай явж байгаа. За өмнөх жилүүдийн ажлын үр дүнгууд бол 17-ны ажлын үр дүнгээр бас амжилт тагсан хамт олон байгаа да. Манай үзэл сүрэн дараа бас товч тайлцуулах бах үндсэн чиглэлүүдээ. За манай статистикийн хэлтс маань орон нутгийн статистикийн үйл ажиллагааг одоо төвлөрүүлэн эрхэлж Хэнтэн аймгийн хэмжээний нийгмийн эдийн засгийн одоо тоон үзүүлэлтүүдийг бэлтгэж шийдвэр гаргагч нар улсын хурал үндэсний статистикийн хороо аймгийн удирдлагууд болон одоо ард иргэд аж ахуйн нэгж байгууллагуудад одоо том мэдээллээр одоо үйлчилж ажилладаг. За статистикийн хэлтс маань 9 ажилтнтай одоо судалгааны хажуудаа бас багтай ингэж үйл ажиллагаа явуулж байна. Бүх сумд болон аж ахуйн нэгж байгууллагуудаас авсан анхан шатны том мэдээллүүдийг аймаг дээрээ төвлөрүүлэн энэ боловсруулалт одоо хийж ингэж дамжуулж ажилладаг. Ингээд бидний одоо энэ бэлтж байгаа энэ том мэдээллийг тэг бэлдээд л байдаг зөвхөн одоо нэг шийдвэр гаргах түвшний хэмжээнд ингээ ашиглахад бол бас ингээ дутагдaltaй санагддаг. Тэгээд 2017 оныг бид нар статистик мэдээллийн одоо хэрэглээг нэмэгдүүлэх тал дээр нэлээд анхаарч ажилласан, нэлээд зүйлийг бас хийж ажилласан. Ингээд энэ ажлын хүрээнд маш олон одоо аж ахуйн нэгж байгууллагууд иргэд дээр мэрэгчлэнүүд маань өөрсдөө бичлээ очиж мэдээллийг өгч бас мэдээллийг бид нар олж авах өөрсдийн ажил амьдралд шаардлагатай мэдээллүүдийг олж авах тоо сувгуудын талаар ингээд сурталчилж ингээд ажилласан байгаа. 2017 оны 3 дугаар улирлын мэдээ гарсны дараа одоо 2017 оны тухайн үеийн нийгмийн эдийн засгийн байдлаар бид нар 66 байгууллагын 700-ад одоо ажилчин албан хаагчдад статистикийнхаа үндсэн одоо чиглэлийг танилцуулж статистик тухайн үе одоо том мэдээллийг өссөн дүнгээр танилцуулах тухайн байгууллага өөрийнхөө үйл ажиллагаанд статистик ямар мэдээллийг ямар сувгаар яаж ашиглах ёстой статистик мэдээллийг ашигласнаар ямар үр дүнтэй дүмүүд гарч болох вэ гэдэг тал дээр одоо байгууллага болгон дээр нь байгууллага болгоны өөр өөрх нь онцлог тохирсон юм мэдээллүүдийг бид нар бэлдэж очиж ингэж бас мэдээлэл танилцуулга хийж ингэж ажилласан байгаа. 2017 оны жилийн эцсийн байдлаар Хэнтэн аймгийн хүн амын тоо 3.3 хувиар буюу одоо 76019 болж өссөн. Мөн жилийн эцсийн мал тоолохын дүнгээр аймгийн хэмжээнд одоо анх удаага 500 гаруй мянган толгоогоор өсөж Хэнтэн аймгийн малын тоо маань 4.4 сая толгоод хүрсэн. Татварын бос орлого 930.9 сая төгрөг буюу 34.2 хувиар өссөн ийм сайхан үзүүлэлт гарсан. 2017 оны жилийн эцсийн байдлаар аж үйлдвэрийн салбарт 50 гаруй аж ахуйн нэгж байгууллага үйл ажиллагаа явуулж тухайн салбарт 300-аад иргэд одоо үйл ажиллагаа явуулж байгаа ба тухайн одоо аж ахуйн нэгж байгууллагууд маань 600 гаруй ажиллагсад одоо ажиллаж байгаа. За аж үйлдвэрийн одоо салбарын дүнгээр 20755 сая төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 20118.3 сая төгрөгийн бүтээгдэхүүнийг одоо зах зээлд борлуулсан байна. Энэ
одоо дүн мань өмнөх оны мөн үетэй харьцуулах юм бол үйлдвэрлэлт 11829.4 сая төгрөгөөр борлуулалт 11 сая 192.7 сая төгрөгөөр тус тус одоо өссөн юм дүн үзүүлэлт гарсан байна. Стандарт хэмжилтэд хэлцсэн. За өнгөрсөн жилийн ажиллаараа бас устдаа бас нэлээд дээгүүр орсон. За шинэ санаачлах, шинэ бүтээлч ажил гэсэн бас шагналыг хүртсэн байгаа. Сайхан ахлах байгаа. Манай фрутер дараа бас өнгөрсөн жил ажиллаа авсан. Бас нэлээд сайн ажиллаж байгаа бас байгууллага дараа нарын нэг. За өөрөө мөцөн чүгүүрийн ажлууд, ол бүтээл юмнууд амжилтуудаас танилцуулах хаа. За манай байгууллага нийт 14 ажилтнтай, албан хаагчтай. Үйл ажиллагаа үндсэн чиглэл болохоор хэмжээгчлэн баталгаажуулт, цалингийн хэмжил, цолын хэмжил, эсвэлний хэмжил, дулааны хэмжил, бүтээтгэх үйлчлэн тохирлын хэмжлэг олддог. Мөн стандартын стандарт салбарсан мэдээлэл өгч ажилтдаг манай байгууллага. Манай байгууллага би дөнгөж ажиллаа аваад 17 ажил аваад байгууллагын гадна дотн ажиг амжуулъя. Өөрийн гэсэн манай байс өөрийн гэсэн орон сууцгүй, өөрийн гэсэн контор авахгүй мэрэгжлийн байгууллага удаж төгөлд гарсан. Би ажиллах боломж үнээр хүнд хэцүү байсаа. Ингээд би удаа дараа стандарт хэмжлэн газар аймгийн удирдлагуудтай их хурлын гишүүн гандлагтай хүлс тавьсан дагуу энэ манай байрыг төсвийн батлагдчихсан 18 онд. 18 онд манай байр шинэ баригдсан тул их баяртай байгаа. Манай стандарт хэмжлэн газар манай энэ аймгийн хилцгийг 18 оны ажил үсэрээ манлайлан шинэ санаа шинэ бүтээлч тасалж байгаа. За аймгийн мэрэгжлийн хэлтэс газарт өнгөрсөн онд бол нийтийн 328 төлгөөд шалгалт, за 45 төлгөөд бас энэ шалгалт тэгэхийг, за нийтийн 4203 зөрчлийг бол илрүүлэн, за 2703 зөрчлийг газар дээр нь арилгуулсан байдгийг. За аймгийн стандартаас бол өнгөрсөн жил бол мэрэгжлийн хэлтэс газарт бол туулах чадвар сайтай Land Cruiser 100 автомашиныг бол шийдвэрлэж шаналт шалгалтын чиглэлээр саадгүй хийхэд бол дэвшлэг үзүүлсэн байгаа. За мөн одоо тус газрын албан агчтайг бас хэвийн ажиллах нөхцөл боломжоор хангаж бол барилгын хэсрийн 103 сая төгрөгийг бол 2018 оны улсын төсөлт бол суулгах нь шийдвэрлүүлж дэвлэг үзүүлэлт ажиллаж байна. За өнөөдөр төрийн захиргаа удирдлагын хэлтсийн Харьяа 3 байгууллага бол замун удирдлагын хилцээ хамт олонтой танилцлаа. За ерөнхийдөө за хилцээхээ үндсэн чиглэл, за 2017 онд хийсэн шинэлэг ажлууд, за мөн манай хилц тариалагч засгаран дэргэдэх хэрэгжүүлэгч 3 агентлагынхаа үйл ажиллагаатай танилцлаа. За ерөнхийдөө бол 3 харьяа агентлагтайгаа бол манай хилц байнгын уялдаа холбоотой. За аймгийн стандартаас өгсөн чиглэлийн дагуу бол аймгийн стандартын томын газрын хилцүүд бол харьяа газруудтайгаа за сард 2 удаа ажил хэрэгээ уулзалтуудыг бол тогтмол зохион байгуулж хэвссэн. Ажил хэрэгээ уулзалтуудаараа за хийгдэх ажлуудаа төлөвлөж, уялдаа холбоогоо хангах гэх мэт зүйлийг бол хийж ажиллаж байгаа. За ерөнхийдөө 2018 онд за төрийн захиргааны удирдлагын хэлтсийн гол ажил бол Хэнтэй аймагт ажиллаж иргэдэд төрийн үйлчлэгийг хүргэж байгаа 4500 төрийн албан агчийн сахилах хариуцлагыг дээшлүүлэх, чангатгах. За иргэдэд төрийн үйлчлэгийг чиргэдэлгүй төргийн шуурхай үйлчлэхэд бол маш их анхаарч ажилтнаа. За энтэй холбоотой зөвлөгөөнөө 4 сарын 1-2-нд хийн. За мөн гэр бүлийн хөгжлийг дэмжих жилийн хүрээнд 5 болон 9-р сард за стандартын дэргэд хэрэгжүүлэгч агентлагууд Хэнтэй аймгийн 88 багт за төрийн үйлчлэгийг газар дээр нь иргэдэд хүрэх энэ ажлууд дээр бол голж ажиллаж байгаа гэдгийг бас телевиз үзэгчдээ бас дахин сануулхай хүсэж байна. За өнөөдөр ингээ манай хэлтсийн үйл ажиллагаа болоо харьяа хэлтсүүдийн үйл ажиллагаатай танилцсаж за танад ажиллая гэдэг нэвтрүүлгээсээ сэтгэлцэх хамт олдос баярлаа. Баярлаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт маань Хэнтэй аймгийн засаг даргын томгийн газрын төрийн захиргаа удирдлагын хэлтсийн хамт олон уралцлаа. За өөрсдийн эрхэлдэг ажил үүргийг та бүхэн танилцууллаа. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Баяр тань.